Лотус юм гасрамжийн газар нэг хүүхд надад захиа өгсөн. Тэр хүүхдийн захианы хариу болж би энэ дуу гэсэн юм аа. Дууч байна. Би дууч болох мөрөддөг байлаа. Үзэр хамт дууцгаа. Өрөөшдөгтөн бидний амьдарч бүдэлхий. Тэр цагт хөндөлдөгдөг бүхтүүдийн өмөн ясан нэхий. Охид өгөөдөг хэдэд ойгай дүргэж. Баян яд хосны ядна хин чүүнийг мэдэхвэ. Сүлэг цэхэн байгуудыг хэдэггүй. Тэр цаг үйд миний найдад бүгдээрээ дүгдатанэ. Гингэр бүд тэнгэрийн бүх бүлэг бүхэд бүхэн туваа хэлдин зүү. Тэр бил хэдэгтэй хамгийн өндөр зүл харин дэр зүхөө. Чинь нэг үсэ чинь бийгдээн Бичээ хэм бол бих хэшээн бүрчаан бийгдээн Ташаага чигэрээ ягаад гэвэл та нар бүгдээрээ хүчтэй хөөхдөд том болоо та нар хүчээр өөрийнхөө хүсэл бүтээл ягаад гэвэл та нар рахад тусдаа дуудаа том болоо бүгдээрээ өөрийн зогсон үгээрээ дуудаа сайн байцгаана уу юм boys and girls дараагийн үе чамай гүйлэн болд is yours чиний шүтгэл гоцон дотор нэг өдөрсөй зорчих тайлбар чамай сайн уу нэсэх чам Тэр ч юмтай өнгөрч байгаа цаг хугацаа чинь өдөр бүр өнгөртэй бүгд хайр байна тоглох бас байртай бүгд баяр байсантай хүсэл бүрөөдтэй төршөө ирээдүг ирээдтэй өртөө итгээн чам ирээдүг ирээдтэй өртөө итгээн дээ өнгөрсөн бүгд гэр өдрүүдээ мартах хэрэгтэй зөндөө хүмүүс байгаа чам тусан нүрг шагаа өтөр чүцэг үйдээ энэ дугаасан зоро чангаа Энэ бол чиний мөрөө Энэ мөрөө дөрөө их юм суурад Энэ мөрөө гочи Лотосын хүүхдүүд гэхээр манай зарим залуучууд яг мэдгүй байж болно л да. Amnesty International хүний эрхийн талаа байгуулах тийм ээ. Тэгэхээр энэ байгууллагатай ямар учир холбогдлоо, энэ дуу бас ямар учир холбогдлоо товч тайлбар өгөхгүй юу? За, би Amnesty International-ийн зүгээр гишүүн л дээ. Гэхдээ энэ дуу бол Amnesty-тэй холбоогүй. Энэ дуу Лотос асрамжийн газарт байдаг төвшөө гэдэг 15 настай хүүхд. Нисэгч болох мөрөдөлтэй. Ингээ захиа өгсөн. Тэгээд яг тэр хүүхдэд зориулсан юм уу? Чи болж нисэгч болж болно гэдэг юм дөө. Amnesty-ийн хувьд бол хүний хүндэл компанид ажиллая. Монгол улсыг төлөөлсөн ийм элч болсон. Аас нөхөн далайн бүсийн. Тэгээд би саяхан Гонконгт энэ маш том үйл ажиллагаанд оролцоод тэгээд Монголд чи өөрөө гэрлгээд Монголын сор болсон дуучтай хамтарсан энэ дуу хийсэн байна. Хөөсө бол бас олон залуучуудын өмнөөс дуугаараа дуугардаг тийм ээ. Дуугаараа олон залуучуудын өмнөөс үзэл бодлоо илэрхийлдэг. Амьд хөгжмөр ингэж хипхоп тоглолтыг урд маа залуучууд үзчихсэн үү? Хөөсагийн тоглолтыг үзчихсэн үү? Ямар байна? Дууралт ямар байна ерөөхдөө?
За за тэгэхээр би Куиза болон хамтлагийн залуучуудаар үнэхээр бахарч байна. Бид нар телевизээр л одоо гадаад амт хөгжмийн хамтлагуу тоглоол тий атархал тэгдэг байсан бол манай залуучуудад фонограм тавьж дуулна гэсэн ойлголт бол байхгүй болж байгааг тийг харуулж байна. Тэгээд та нараараа бахарч байна. Дараагийн дууг бүгдээрээ сонсъё.